Олон зуун жилийн туршид нүүдэлчин монголчууд байгаль цаг агаартайгаа зохицон бэлчээрийн мал аж ахуйг эрхэлж ирсэн. Монгол орны уудам хээр тал, цэвэр ус, онгон байгальд өссөн малын мах нь шим тэжээлээр баялаг байдаг. Нүүдэлчдийн бэлчээрийн мал аж ахуйн уламжлалыг орчин үеийн стандарт технологитой хослуулан Агро нэгтгэл трейд компани нь үйл ажиллагаагаа явуулж байна. Агро нэгтгэл трейд компани нь 2013 оноос хойш дотоодын болон олон улсын стандарт хангасан үйлдвэр байгуулан ажиллаж байна. Манай Монгол орн бол нүүдлийн соёл иргэншил, онгон зэрлэг байгаль, экологийн цэвэр бүтээгдэхүүний эх орон юм аа. Бид олон зуун жилийн уламжлалт хөдөө аж ахуйн соёлоо орчин үеийн дэвшилтэт технологитой хослуулан дэлхийд Монгол брендийг гаргахын төлөө зорин ажиллаж байна. Бид мал эмнэлэг, эрүүл ахуйн хатуу хяналтын дор мах боловсруулалтын бүх шат дамжлагыг хэрэгжүүлдэг. Манай үйлдвэр бодийн цех, богийн цех, шулж савлах хэсэг, хадгалах, агуулах, гүн хөлдөөх цехээс бүрдсэн бүрэн дамжлагатай. Үйлдвэрлэлийн бүх шат дамжлага нь ISO 22000, HACCP, халал стандартын дагуу хийгддэг. За, манай үйлдвэр нь орчин үеийн бүрэн болон хагас автомат оноо төхөөрөмжийг үйлдвэртээ нэвтрүүлсэн. За, мэргэжлийн чадварлаг боловсон хүчинтэйгээр өдөрт 1800-аас 2000 толгой бог мал, 150-аас 200 толгой бод мал төхөөрөх, савлах, ангилах хүчин чадалтай. Үйлдвэр маань дотоодынхоо зах зээлийг хангах, экспортын үйл ажиллагааг өргөжүүлэх, бүтээгдэхүүнийхээ нэр төрлийг нэмэгдүүлэх зорилго тавин ажиллаж байна. Агро нэгтгэл трейд компани үйлдвэр нь нийт 350 гаруй ажилтнуудтай бөгөөд тэдгээр ажилтнууд нь орчин үеийн тоног төхөөрөмж дээр ажиллах мэргэжлийн ур чадвартай, туршлагатай хамт олон юм. Маламрын чанарын алба маань 6 малын хэмжээгээр үйл ажиллагаа явуулж байна. Сойсон малаа төхөөрөх явцдаа 3 цэгийн үзлэг хийж байна. Толгой дотор гулуус хэрэгтэнд. Эмч нарын үзлэгээр тэнцсэн бүтээгдэхүүнээ сэврээх өрөөнд оруулж сэврээх хадгалах явцад мөн эмч нар маань хяналт тавьж ажилладаг. Өөрөөр хэлбэл малын эмнэлэг чанарын алба нь амьд малаас эхлүүлэн экспортын бүтээгдэхүүн болтол хяналтаа тавьж ажиллаж байна. Үйлдвэрийн дээр дэх лаборатори маань итгэмжлэгдсэн. Итгэмжлэлийнхээ хүрээнд лабораторийн бодлогын дагуу, хөтөлбөрийн дагуу шинжилгээ хийж бүтээгдэхүүндээ баталгаажил олгож байгаа. Ийнхүү дотоодын зах зээлийг хангахаас гадна экспортын чиглэлээр үйл ажиллагаагаа өргөжүүлэх, бүтээгдэхүүний нэр төрөл нэмэгдүүлэхийг зорж өдгөө агро нэгтгэлийн бүтээгдэхүүн нь бүгд найрамдах Хятад ард улс, Оросын холбооны улс, Арабын нэгдсэн Эмират улс, Иран улсын зах зээлд нийлүүлэгдэж байна. سلام، من محسن هستم. از سال 2019 افتخار اینو داشتم با شرکت اگرونکتیکل همکاری بکنم و تا به حال تونستیم بزرگترین صادرات گوشت مغولی و گوسفندی با کیفیت رو به ایران داشته باشیم و برند اگرونکتیکل رو به ایران معرفی بکنیم. گوشت اگرونکتیکل با کیفیت و natural هستش و از اینکه تونستیم تو این سالها با هم همکاری خوبی داشته باشیم خوشحال هستم. Байгалийн гарал, дэлхийн стандартыг хослуулсан Монгол мах. Монголын онгон байгаль, нүүдэлчдийн уламжлал, орчин үеийн стандартын нэгдэл. Агро нэгтгэл трейд. Монгол чанарыг дэлхийд.